Сайн байцгаана өрхөмөнд үзэгчтэй Last Nomad podcast-ийн 2 дахь дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд өнөөдрийн манай нэвтрүүлгийн дугаарт би бас маш ховор хүнийг зурагтаар маш ховор гардаг нэгэн эрхмийг хүндэлж явдаг нэгэн ахыгаа урьсан байгаа ингээд. Ках оромд. Зоринд. Тэгэхээр одоо би ер нь ихнийхээ подкастер бас асуусан. Ер нь энэ он бол тэгжил асуугаад явах юм шиг байна. 2020 он ямар шүүхэн он болж байна? 2020 онд нийт талаар уу? 2020 оны талаар. 2020 он надад бол тийм айхтар бол огцсон бол өөрчлөлт ч юм уу тиймэрхүү юм бол нэг бол алга. Гэхдээ яг хав бас нэг жоохон ерөнхий ингээд нийтээр ч юм уу те яг тэгээ бодох юм бол яг жоохон миний хувьд бол жоохон амраатж байгаа юм шиг те жоохон бод хугацаа гараатж байгаа юм шиг тиймэрхүү л эхэлж байна. Тэгэж тийм өөр талаар бол угаасаа одоо нөгөө нэг би чинь ерөнхийдөө байх гэртээ эсвэл ажилдаг эсвэл нэг ямар нэгэн офис ч юм уу нэг өрөөнд очиод бас ингээд сууж идэг талын бусд үедээ нөгөө нэг хөдөө хээр ингээд аялал маялал явждаг болохоор яг тийм нөгөө бусад хүмүүс шиг тийм сөргөөр амар хэцүү нөлөөлөд байгаа юм бол байхгүй. Өнөөдөр би таныг урьсан шалтгаан би зөвхөн таны хувь хүн таны дотоод ертөнцийн талаар л танаас өөрөөс чинь асуух гэж урьсан байгаа. Тэ ямар ч байсан хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За баярлалаа. Би бас ерөөсөө тантай ингэж ярилцаж сууж гэж бодож байгаагүй л дээ. Ер нь багасаа нэлээд сонсч өссөн. Ер нь бол илүү тийм яруу найраг талдаа хүн шүү дээ та бол. Бас таны дуунууд. Тэ. Яг хоо яруу найраг гэж хэлсэнд баярлалаа. Яг би яруу найраг ч юм уу те үгийг ойлгох нэг юм эвтэйхэн хэлхийг боддгийн. Тэгээд энэ яг нөгөө нэг рэп ч юм уу хипхоп гэдэг зүйл өөрөө уусаа гудамжнаас гаралтай ч юм уу. Тэгээд угаасаа хүмүүс надаар хэллүүлдэггүй яаж гарсан хүүхдүүд мэдчихэж байгаа. Гэхдээ би яг хоо зүгээр багасаа ингээд нэг миний сонссон юмнууд ч юм уу те надад нөлөөлсөн тийм шүлгүүд одоо тийм мэдрэмжүүд энэ төр нэг өөрөө ирэхгүй л нэг намайг нэг шүлэг бичгтэй нэг юм цаанаа нэг аль болох утгатай нэг үг хэлсээр нэг юм хоёр утгаар бичих гэж байгаа юм шиг юмыг муулаад байгаа юм шиг хэрнээ хайрлаад ч байгаа юм шиг те хайрлаад байгаа юм шиг хэрнээ нэг юм бас ёгтлоодж байгаа юм шиг нэг юм бичдэг л харин болцсон хүн юм байлаа гэж би зөв сүүлийн үед өөрийгөө анзаараад байгаа. Яг саяхан л юм яг өөрийгөө анзаарсан. Тэрний өмнө бол ерөөсөө анзаарах ч зүгээр л бичмээр байгаа юм аа л биччихдэг хэлмээр байгаа юм аа л аль болох хэлчихдэг. Тийм л байсан да. Ер нь энэ бүхэнд яг анх юу нөлөөлсөн бэ? Энэ шүлэг ч юм уу энэ зүйл дөө. Тийм. Ер нь тэгэл хипхоп нөлөөлсөн л дөө. Тэгэл яг анх Монголд хипхоп орж ирж исэн үед чинь би бас яг 10 жилийн нэг санахад яг нэг 5 дугаар ангийн хүүхдэл юм байсан. Тэгэл яг Монголд ч мэдээж хардас тий хар сарны хамтлагууд байсан. Яг тэгээд тэрний дараагаас нөгөө нэг Даймбан их болон байлдан дагуулагч бүлгийн анх гарч ирж ирсэн. Тэгээл тэд нар гарч ирээл зогсолтгүй залуу нас мэдтгнүүд ингээд надад бүр би амар гайхчлаасан л да. Юу ямар амар гоё үхтэй тий гоё дуутай. Тэгээд ингээд аян нүртэл нэг юм ингэж лаггүй ингэж одоо юу гэмдэ урангнаар хэлэх юм бол лаггүй ингэ дивсч ингэж дотгошоо оронгуудаа үгэн дээр амар тийм зоримгоор алхаж орж ирж байгаа юм шиг надад зүгээр санагдсан. Тэгээ байжгаад нэг юм паркт нэг юм шоу концерт ч юм тийм нэг юм паркгүй стадионд ч үлээ. Стадионд лөө паркт нэг юм би жоохон 5 6 дугаар юм. Тэгэхэд тийм нэг эрхчлөө хамтлагийнхан бас тэр тайзан дээр гараад Атман гэдгээ дууссан байхгүй. Тэр чинь нэлээд хүнд хөвгтэй дууш тэр үед бол тийм гээл тэгэл тэгэхээр би тэрийг сонсчвол ингээл бас л гоё санагдал тэ тэр чинь өсвөр насч байсан. Тэр үедээ бол яг эхлээд хараалын сонсчлоо юм л да. Тэгээд яг амар эрхчлөөтэй санагдчихсэн. Зөв тэр үед бол дуу хийхэд зөвхөн л ингээл нэг юм тэ хайртай дуртай санжийн одоо шүүмжлүүлж тэ ерөөдөө тиймэрхүү байсан. Нисван сандлаг бас арай өөр байсан. Нисвансыг би тэр үед дөрөв анги дээр сонсч ингэж орон дээрээ бас үсэрч мэсэрдэг бас тийм хөвгт байсан. Тэгж яхад яг тэрнтэй нэг юм мэдрэмж ч юм уу адилхан санагдаад тэгээд дараа нь эрхчлэн хамтлагийн тэр дууг ингээд сонссон чинь тэр нь бас илэрхийлэх мессеж нэг юм агуулга нь бас шал өөр байж тараад тэгээд дараа нь Даймбанхийн янхан
гэдэг дууг бас сонсоод тэр гэхдээ чи тэр дууг сонсч байсан бол эхлээд маш их ингэж биеүлэгч юм анхнууд ингэж муулдаг шүү дээ. Хамгийн сүүлд MC авлагтай болохоор чи бол миний ээж ихч те дүү минь чи эмхтэй хүн битэн гэдэг л зүгээр надад загинт ухааруулж байгаа л нэг хүн шиг санагдаал. Тэгэл иймэрхүү юм зүйлүүдийг л яг тийм шилжилтийн насанд ч юм уу нэг тиймэрхүү байхдаа авчихсан болохоор битгүй нэг ингээд нэг юм хөрсөн ч юм уу тийм юм ингээд суудсан. Тэгээд нэг жоохон яг үнэн бодит байх хэрэгтэй юм байна л гэдэг юм зүгээр суудсан юм шиг байна. Ер нь бол үнэн бодит байхыг бол ирмэлцдэг, хичээдэг. Тий. Тэгээд та Swans-ыг сонсч ирсэн гэж шүү дээ. Кагийн реги дуунууд охины минь бүүвэл нэг та бас реги, Тий. рок, хип-хоп, тэгээд та бас зурдаг, бичдэг, дуулдаг, ер нь маш их аялдаг. Тэг нэг юм сонирхол юм байна. Яг гоо зарим хүмүүс хэлэхдээ бол анх ч угаасаа клик бүүмд орох тэрний өмнөх нэг ганц жил энэ төр өөрөө яг солоогоор ч юм уу те рэпиг явуулсан. Тэрний өмнө би ч юм уу рок баг хувцалдаг рок ч юм бас байсан шүү дээ. Тэрийг мэдэх хүмүүс нь мэдж байгаа. Гэхдээ энийг яг жоохон замбраатай нэг нуршихгүй хэлэхэд бол би зүгээр л нэг тийм мэдрэмж ч юм уу те өөрт байгаа юм л дагахыг хүсдэг байхгүй. Одоо хүн намайг энэ рок юм байна, хипхоп юм байна, электро сонсдог ч одоо электро ч юм уу те технологиуд байдаг. Энэ чинь зөв би мэдрэмж авч байгаа болохоос би зөвхөн одоо энэ л суугаар аавна гэчихээр амар мэдхгүй миний хувьд одоо би энийг хүлээн зөвшөөрж чадахгүй. Тэгээ бүр зохиолын дуу гэж нэрлэгдэх нийтийн дуунаас хүртэл би за энэ дуу бол бас гайгүй дуу байна гэж хүртэл өөрөө үнэлдэг бас ганц хоёр дууч байдаг те. Яг л би бол тэгж л боддөө. Тэгээд яг хаа цаашаа ингэж явж байхад хүмүүс намайг тэр үед ч те яг ингээ бүүмд ороод явж байхад нөгөө нэг энэ одоо бойлон гэл ямар олон юм үзэл бодолтой үнэнч биш гэж маш их би тийм нэг юм сүрэг юмтай маш их тулгардаг байсан. Тэгэхдээ би тэрийг тэгж яахтар нэг хүнд хүлээж аваагүй. За тэгэл тэгвэл би ийм л хүн юм байгаа ч одоо тэгээд эднэрт ч одоо таалагдах гад би ингээд яах ч гэсэн тий өөрийнхөө одоо энэ мэдрэмжүүдийг худалдах уу эсвэл мэдрэмжүүдээ солих уу одоо би тэрийг бол тэр үедээ ойлгоо тэгэл өөрөөхөр бол алхацж тоохгүй. Mixtape-ийн тухай бол хүмүүс заавал яриасаа гэж бодож байгаа бох. Mixtape яг хамгийн сүүл mixtape 17 маа нэлээд татны зэрэг Facebook дээр яг ингээл орсон чинь баярлалаа гэд постлсан бас тэгэл яг сонсоод ихсэн mixtape-ийг үгээр дуусглаа гэж хэлсэн. Тэгэл яг нэг араас нь гитараа явж ихсэн. Яг жоохон хоолой цангилт явсан баг. Яг mixtape 17 яг би нөгөө өөрөө нэг сэтгүүлч юм болохоор юм ингээд статистик гэж айгуур ангилах гэдэг талтай. Гэхдээ би бол энэ бол бүх цаг үеийн баг хамгийн шилдэг Монгол хипхоп дуу гэж хэлж чадна. Тэгжлгүй. Энэ бол миний яг хамгийн анхны нэг оролдлого дээр ингээд намайг аварсан байхгүй. Ингээд манай ээж бол хизэж хипхоп хөгжим сонсож байгаагүй л дээ. Би тэр нэг удаа машин дотор явж байгаад ээж би таны гоё дуу сонсуулъя хипхоп дуу гэхдээ эхлээд нөгөө им сонсож байгаа хүнд чинь ярьж өгөх хэрэгтэй шүү дээ. Ер нь хипхоп дуу бол ер нь ямар байх ёстой дуулдаг эсвэл өөрийнхөө сториг дуулдаг юм уран яргаар дуулдаг ийм урлаг шүү гэд. Тэгээ сонсуулаад mixtape 17 ингээд дууссаны дараа ээж би ерөөсөө ийм хүмүүс нийгмийн сайн сайхныг ингэж гоё дуурдаг гэж бодоогүй. Ямар гоё юм бэ миний хөө гэд. Ийм хүмүүс хипхоп хүмүүс. Тийм хипхоп хүмүүс одоо хипхоп хувцлалт ер нь өөр шүү дээ тий. Одоо ээжийн стил биш байдаг. Тэгээд яг бас юугаараа тэгж санагдсан бэ гэхээр одоо чанмын шүлгүүд дээр бас ингээл өөрөө нөгөө яг шорондохтой залуус нартай ингээл нэг үг хэлтэл хэлж ийсэн байдаг. Даш туржийн насагт орчих гэсэн одоо өөрийнхөө нэрээр биш өөрийнхөө нэрийг солиод хэлмэгдүүлэхгүй тул бичижсэн байдаг. Тэгэл одоо болтол нөгөө нэг хуучин хүү зохиолыг задлаад байдаг. Тэгээд ер нь тэд нар бол уран бүтээл тэд нар бол одоо урлагийн бүтээлүүд мөн. Гэхдээ тэд нар нэг юм одоо эмзэглэл дээрээс бий болсон юм шиг санагддаг байхгүй. Эсвэл нэг санаа зовлтоос ч юм уу. За нөгөө нэг юу ч гэсэн step ч юм уу тэдрийг ярий зэрэг. Тэрний өмнө нэг юм хэлэхэд яг яагаад ингэж сөрөг гүс одоо хөгжсөн ч юм уу ойлголттой болцсныг би яг магадгүй тэгэхээр заргахгүй л хэл та одоо тий зарим одоо бидний ээж аав шиг ч юм шүү тиймэрхүү насны хүмүүс одоо хипхоп рэп гэхээр
нэг жоохон буруу сөрөг те гудамжны хүмүүс хүүхдүүдэд муу юмыг заадаг гэж хэлдэг. Гэхдээ би болохоор энийг багасаа л ээждээ ч шилдэг байсан. Ер нь ингээд айлтлах өөрөө би амар гэрийнхэнтэйгээ айлтлах шудраг гарцыг нь өсдөг хүүхд байсан багасаа одоо ч гэсэн тийм. Тэгээд яагаад гэхээр хоёр хүн дээр ч юм уу би тэг жишээ авч байгаа шүү дээ. За ингээд гудамжны нэг хүн байлаа. Зүгээр ингээд нэг энгийн ч юм уу нэг юм ажиллаа хийдэг нэг хүн байлаа. Гэтэл хүнийг одоо яг гаднаас нь шүүж байгаадаа адилхан мэт зүгээр санагдаад байт. Одоо хүн ингээд шууд би чамд дургүй гэж хэлждэг чинь баг би соёл гэж бодоод байдаг байхгүй нэг соёл зүгээр л би чамд дургүй тэр намарч тгийн хиндэ те эсвэл би чамд дуртай гэж явждаг эсвэл нөгөөх нь би чамд дуртай гэчихэд дотроо дургүй байх гэдэг бол харин соёлгүй бүдүүлэг хүний баг шинж юм шиг яг хөө тэгж болно л доо ямар шалтгаан ерөнхий нэг жишээ нь бол тийм шүү. Тэгэхэд одоо бас энийг үзэж байгаа янз янзын хипхопыг яг хипхоп ч юм уу рэп одоо гудамжны зөвхөн хипхоп рэп гэхээс илүү одоо граффити те DJ break те одоо scratch гэдэг маш олон юмнууд байгаа шүү дээ. Эн чинь ингээд цогцоороо ингээд хипхоп одоо гудамжны соёл одоо тэгээд эн чинь зөндөө юм байгаа л да цаашаа ингээд задлаа явал энэ бүх юм чинь одоо ингээд бидний амьдралын хэм маяг алхаа гიშгэ амьсгал те такси унаа автобус хоол түргэн бүх юмтай ингээд бидний дунд ингээд байж байгаа юм учраас энэ дундаас л танай хүүхэд те одоо магадгүй чиний хүүхэд бидний хүүхэд эндээс энэ гудамжны соёл гэдэг юм чинь бол баг хизээч арилахгүй зүйл гэж би боддоо. Яаж техник технологи хөгжөөд ингээ яваад ингэсэн ч гэсэн л гэж би зүгээр бодож явдсан шүү. Бас магадгүй хит ингээ туулчирсан хит хуучинсагч байж магадгүй. Тэгэхээр бас ямар ч нэг ганцхан удаа ч гэсэн зүгээр бодоод ч юм уу сонсоод нэг ойлгох гэж хичээгээд үзээрэй. За зөвхөн хипхопыг биш ер нь өөрийнхөө үзэн яддаг болон тий ямар нэг юм өөр чинь тавгуутулж байгаа юм аа нэг тэгвэл заримдаа тэр чинь амар гоё юм байж идэв шүү дээ. За юм шүү. За тэгэн гол нь степийн талаар ярих юм бол 10 хэдэн онд юм те анхныхын би одоо санахгүй байна 15 байна уу 14 онд л тэгээд нэг тэрний ч өмнө бид нэр бас хэсэг юм хийж байгаад бүүн бас сооло юмудаа хийгээд тэгээд би бас нэг хэсэг нэг юм аянууд хайсан яг ингээд бит микродээс яриад те тэгээд яг ингээд мэдхгүй тэр үед олон хүнтэй харцаг байж байгаа аянууд жоохон олдоогүй тэгээд за яах вэ гэж яагаад нэг юм үг ингээд бичих гээд тэгсэн чинь болдгоо тэгэхээр л зүгээр тэр үед би хальт нэг өдрийн тэмдэглэлийн хальт бичиж эхэлсэн зүгээр ингээд дэвтэр тэгээ би нэг жон тим төрлийн хүн биш л юм байна л да зөвхөн одоо райм бук ч юм уу одоо ямар нэг дэвтэр дээр шүлэг ч юм уу нэг юм санаа тэмдэглүүлэхээс шаг ингээд өдрийнхөө бүх юмыг ингээд бичнэ гэдэг нь надад хэцүү санагдаад гэхдээ нэг тим хиймээр өгдөг аялын тэмдэглэл ч юм уу тэгээ болохгүй болохоор зүгээр шууд аудио тим юм хийчихэд байгаад эхлээд зүгээр өөртөө л баг өөрийгөө шүүмжлээд байгаа юм уу энэ цаг үе ингээд царцаагаад байгаа юм уу тэгэж хийж эхэлж явсаар байгаа л 1 2 3 гэл сүултээ миний бичсэн чинь битгүй ингээд 15 хавцаа явцсан. Тэгээд ингээд 15 хавцаа явж байгаад за ер нь юмс арай их болж байна те. Юм чинь нэг эхэлсэн бол дуусах хэвээр хит бас ингэж удаан үргэлжлэхээр бас би ч өөрөө нэг сонин ингээд те хайрцаглагдаад байгаа юм шиг микстеп бүдэн ч гэсэн ингээд нэг л төрлийн нэг юм болоод ч байгаа юм шиг санагдаад тэгээ би ч бас 17-гийн тунд туртай байж таарсан. Тэгээ за 17 дээр дуусгая гээд тэгээд Туана гэдэг тэр 17 микстеп 17 дээр гитар тоглосон залуу болохоор микстепийн баг ихэнх хувийг бичсэн. Одоо рекординг дээр хийсэн залуу байхгүй Hypeman студи. Тэгээд тэрэндээ бас хүндлэл үзүүлээд хоёулаа хамт хийчээ. Тэгэл тийм болж. Тэгээд сүүлийнх нь болохоор нэг бяцхан дүрс хийсэн. Тэгэл тэртэй. Тийм л. Тэгээд ерөнхийдөө юм шүлэг гинтер нэг юм имзэглэл ч юм уу тиймэрхүү юм дээр одоо төрдгөө гэвэл ер нь бол би тийм л гэж хариулна л да. Имзэглэл бол ямар нэгэн байдлаар сэтгэл хөдлөлийн тэр зүйл дээр илүү гоё юм төрдөг бах те. Хит их баярлал хүн бас гоё юм бичиж болно шүү дээ одоо. Тэгээд их орондоо бас хит их орноо хайрлсан хайр их байвал тийм бичиж болно. Тэгээ маш хэцүү хайр дурлал үзсэн бол бичиж болно. Гоё хайрандаа үнэхээр гоё байвал бас бичиж болно те. За бид нар шиг ч юм уу нэг юм тийм хүмүүс нь болохоор нийгмийн хараад бичиж болно. Эсвэл хүний мэдрэмж харах өнцөг хүмүүсийг ажиглаад ч юм уу бичиж болно. Тэгээ ямар нэгэн байдлаар имзэглэл бас нэг сэтгэл хөдлөлийн ямар нэгэн төрлүүд дээр л илүү гоё юм болдог бах. Яагаад вэ гэхээр гэж чи надаас асуувал би хариулахдаа бол ингэж хариулна. Тэр нэг өөрөө бодит тэр юм мэдэрсэн. Яг бодит байгаа учраас тэрийг яг илүү ингээд хүн үтцсэн юм одоо ярихад амархан шүү дээ. Амархан ч яг арай
төхөмж юм уу бодит бичих учраас тэр хүн юм зөвлөсөн илүү хүмүүст хүрдэг баг гэж л бодож байна. Нөгөө яг хоол ихтэй сэтгэлээсээ хийсвэл илүү амттай болдог гэдэг шиг юм. Тэр бол гэдэг үнэтэй. Хоол хүртэл сэтгэл нөлөөлж идэг шүү. Тэр чинь бас ингээ хамаг юм деталь нь ажиглаж байна шүү дээ. Зүгээр ингээ өөр юм бодсон ингээ за гэхгүй шүү дээ. Тэрнтэй ер нь бас төстэй. Та Монголын уран зохиол яруу найраг, ер нь дэлхийн уран зохиол яруу найрагаас алийг сонирхож байна? Би ер нь бол анх бас нэлээд багтаа ч юм уу. Ер нь би бол бүр багасаа ингээд тэр үед чинь ч юм уу ингээд бид чинь нэг тоглоом уншиж байна. Тэгээ манай ээж надад хэдэн ном азар авч өгсөн. Нэг үүлэн бор тэгээ ямар ардын үлгэрүүд гэдэг нэг юм сонж өгөө. Тэр үедээ гоё амар сонирхолтой гэж хэлж чад. Тиймэрхүү номод авч өг тэдний би маш их уншиж миний зүгээр тэндээс төсөөлөн бодох чадвар болгон тэ нэг юм харах өнцөг энэ төр өөрчлөгдсөн юм шиг байна. Тэгээд нэг юм тэр үеийн ном зохиолчин одоогийнхоос илүү юу нэрэ өөр байсан бэ. Одоо би зөв ажиглаж бодохдоо шүү дээ. Нэг юм гол дүр нэг сайн хүү байдаг те хүү ч юм уу охин ямар нэг тэр нэг баатрийг давдаг. Тэгээд ингээ сайн юм хийдэг нэг юм тэгцэн болохоор нэг юм манай үеийнхэн ч юм уу нэг юм ч тих гээд байдаг гэж магадгүй ном уншдаг гэсэн те сайн юм их гээл үнэн ч байх гал тэгсэн чи энэ нийгэм заримдаа яадаг үлээ те тэрэнд нэг жоохон болохгүй ч юм шиг те тэгэнгүүт одоо нөгөө нэг шин одоо Z үе гэдэг нь бол тэрийг мэдэхгүй шүү дээ арай өөр яг өөрсдөө бодох ч юм уу те хүн чи өөрөө бусдад гайвахгүй ингэх гэдэг нь айл талдаа зөв тэгээ нэг тэр талдаа юм байгаа бах би жоохон хадвар авчлаа те ерөөхдөө ингээд тэр хавцаа шүү. За тэгээд тиймэрхүү номнууд уншиж өсч ингэж явж байгаад тэгээд би ер нь тэгж явж байгаа нэг юм шинжлэх ухаан тий нэг тиймэрхүү ном уншаад тэгээд нэг юм шашин луучин ягаад манай яг эмэмэгийн тий өвөөгийн талын тэр юм жоохон тийм шашинлаг бас хүмүүс байдаг л та тэгээд нэг юм шашны тийм нэг юм домгууттай тэр одоо молон тойн ч гэдэг юм уу тий тиймэрхүү юмуд бас нэлээд уншижсэн. Тэгж ингэж явж байгаад хизээ үлээд үлзий төгсөн тэр нөө нүдний шилэнд үлдсэн зургууд гээд нэг номыг манай хэд найзууд бас ном сольж уншиж байгаад нэг найзаас авч уншаад тэгэхэд бас нэг так гэдэг сонирн болж ирсэн зүгээр. Нэрээ бас юм чи юм байж болно гэл. Тэгэл цаашаа үлзий төгслөө бас нэлийн ороод нөхөр нь аюур зан гэж юм байт юм байна гэж бидж ороод галсан сүхийг ингэж дамжиж мэдж ороод тий. Тэгээ би бол яг хамгийн гэж бол яг мэдхгүй байна. Ямар ч яруу найраг талдаа гэх юм бол надад галсан сүхийн шүлгүүд жоохон гоё байдаг. Мэдээж чойныг бол мартаж болохгүй баг та. Тэгээд уран зохиол юм уу тийм хүүрнэл зохиолч гэх юм уу те яг юу гэж хэлдэг мэдэхгүй байна. Тэр талтаа бол аюур зан үлзий төгс таалагддаг. Үлзий төгс одоо орчин үеийн гэх юм уу яг тэр үеийнхнаас дээшээ бол тэгээд уранх байгаа ч юм уу хүмүүс байгаа л да. Үнэхээр яг тэр одоо үлзий төгс дээр ярихад бол үнэхээр гоё уянгалдаг те ингээд одоо яаж одоо амьдралын зорилгыг заавал цэцэг тараарай гэж сэтгэхдээ тэрийн заавал цэцэг биш ямар нэгэн заавал хойч үедээ үлдэх тухай яг амьдралын юу нь үзхийн хязгаар те нөгөө нэг ингэж хэлсэн байсан чинь нөгөө аамын үхэд тэнгэрт явдаг хүн тэнгэрт явдаг гэж хэлсэн. Тэгээд би яг аавыгаа алдах тэр мэдрэмж бол миний амьдралдаа үзэж болох зүйлээ үзхийн хязгаар байсан. Өгч байгаа хүн нь тэнгэр талдаг бол үлдэж байгаа хүн нь өгч байгаа мэдрэмжийг аваад тэнд үлдэж байна гэдэг. Хэлбэр нэг хоолой зангируулаад. Тэгээд яг тэр уянгалах тэр үнээр сэтгэл хөдлөлөөс ингэж төрж тэгж л гарна. Тэгээд цаад дуулчин гэх юм уу одоо ер нь бол одоо би жишээ аваад нэг хитгэн хүн одоо хэллээ шүү дээ. Тэрнээс зөндөө одоо олон хүмүүс байгаа одоо ингэ шинэ үеийн яруу найрагчдаас одоо Заяа Сирус гэдэг нэг залуу байгаа тий. Ер нь ингээд одоо бүгдийг нэрлж амжихгүй. Тэг ер нь ингээд маш олон тийм чадварлаг сайн залуучууд байгаа. Эд чинь бүгд л өөрсдийн гэсэн мэдрэмжтэй, өөрсдийн гэсэн харах өнцгтэй тий. Зарим нь одоо надад таалагдахгүй. Одоо би ч үт юм уу одоо зарим рэперүүд ч юм уу тэр хүмүүс таалагдахгүй. Ингээд нэг юм хорвооч өөрөө нэг хөдөлгөөнтэй мэдрэмжний хүртэл хөдөлгөөн өнөөдөр бодож исэн маргааш өөрчлөгдөх үе ч байдаг шүү дээ тий. Дургүй байсан үнтэйгээ нөгөөдөр нь хамтдаа найз болцсон явж гэсэн үе. Тэгэхээр эн чинь өөрөө амар тийм сонир хөдөлгөөнт ертөнц болохоор бид нар ямар ч 100% ингэж хүнийг үзье ядах. Бүр 100% хайрыг байхаа яг тэгж түгэж болох бах. Гэхдээ би бол
бас л юм 100% бас байдаг гэж бас боддгүй. Яг ингээд тийм бүх юм ер нь бол ингээд нэг юм үргэлж дандаа л ингэж нэг юм ингээл далай малай гэдэг шиг ингээл байдаг болов гэж боддог. Би нэг бүрдүүлээл бүрдүүлээл үзий ядуулаад хайрлуулаад ингээл явдаг бахтаа л гэж бодд юм аа. Биний энэ подкастын нэр нь Last Nomad гэж нэрлсэн. Тэгээд та ер нь Монгол хүний identity-г ер нь юу гэж боддог вэ? Тэр би болохоор нэг ингэж хардаг байхгүй бид нэг юм жоохон яг identity юм оюунлаг юм болов уу гэж хардаг. Тэгээд яг Монголын шилдэг агуу сэтгэгч эрхмүүдийн тухай зохиолчдын тухай ингэж зөвөр бодохоор одоо байгаа байдал нь ч юм уу нэг юм байглаа бодоод байгаа юм уу хойч үе бодоод байгаа юм уу нэг юм ямар ч байсан өөрийгөө хувиа хичээсэн биш. Тэ нэг жоон том юмд санаа зовдөг гэдэг шиг үү. Харин яг нэг тиймэрхүү би бол нэг бүр айхтар бол тэгэж бодож үзэж байгаагүй. Тэгтээ бол би одоо хүүхэд ч юм уу нэг хүн байлаа штэ. Эхлээд зүгээр сайхан яг одоо орчин үед би бол мэдгүй зүгээр миний л одоо үзэл бодол ч юм уу те хүүхдийг эхлээд ямарсаа монгол хэл сурчих хэрэгтэй болов уу гэж би зүгээр боддтой. Яг нь мэдээж багасаа сайхан орос хэлтэй, англи хэлтэй, те хятад хэлтэй байх нь зөв л бах л та. А гэхдээ нэг юм манай бас нэг тандыг их хэлж ирсэн. Ер нь ингээд одоо хэл болгон гэдэг чинь өөр нэг хилэмжтэй, өгүүлэмжтэй, харах өнцгтэй те тэр одоо тэгээд угаасаа тийм үгч байгаа шүү дээ. Мал хэл гуравтайгаа байхад Монгол баян гэдэг. Тэгэхэд бид нар ингээд өөрсдөө ч мэдэхгүй хэл гэдэг нэг устгаад байгаа юм болоо да тий. Зөв би бол тэр одоо юуг зөв гэж бодолд хүүхдээ хэл болгох. Гэхдээ монгол хэлийг эхлээд яд чи ингээд нэг 8 нас хүртэл ч юм яд чи бүр маш сайн ингээд го ярилцаад суулгаад ингээд тэгээ монгол хэл нь ингээд суучих юм бол тэр хүн монгол сэтгэхгүй болон монгол тийм хэлний тархиар юмыг харна гэж боддог байхгүй. Одоо орос ч юм уу хятад англиар яхаар яг тэр хэлний л нэг тийм юугаар харна гэж би зөв боддоо одоо харилцаа шүү дээ хэл гэдэг чинь тий. Тэнгуут эндээс ингээд тархинд нэг юм очиход тэр харах үзэх одоо ингээд ядчил хамгийн зүр ойрын чинь би зөв бодоод байт Монголд та чи гэд хүндэл байхад англи хэлэнд юу гэж ганц л одоо үг байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо ямар хүндэл одоо байх вэ? Гэхдээ энэ заавал би тэг гэж юм шүү. Миний бодож явдаг юм шүү дээ. Тэгээд тэр юм болоо да. Тэгээд эхлээд нэг жоохон тиймэрхүү Монгол нэг юм авчих хэрэгтэй. Тэгээд дараа нь тэр дэлхий ингээ явахд бол нэг амар оройтхгүй юм болоо. Тэгээ яг хуу цаашаа ингээд монголчуудын яг тэр зүйлсийг ярих юм бол одоо энэ аюу амар өргөнл том сэдв надад зүгээр санагдчихлаа л да. Гэхдээ яг хуу ерөөхдөө өөрийнхөө ярихад нэг юм эвтэл байж чадвал ер нь болчтой юм шиг байна. Нэг юм эвтэй тий. Ингээ нүүдэлчд ч одоо хөдөө ч юм уу одоо ингээд нэг дээр үйд ч юм амьдрахад хол ингэж амьдрдэн штэ. Нэг хиндээ нэг юм нэг төвөгудаад байхгүй. Тэгтээ ингээд хоорондоо сайхан харилцаатай байдаг. Тэгээд нэг дайн байлдаан ч юм уу нэг ямарваа нэг юм болохоор нэгдэж гоё хийчээд тэгээ ингээд байдаг юм шиг байгаа. Тэгээд тэр оюунлаг талаасаа бол угаасаа мэдээж нэг юм газар зүүн талаасаа гэсэн бүх орнууд л өөр өөрсдөө гэсэн нэг тийм оюунлаг болон одоо тий мэдрэмж мэдрэхүү хүч чадал одоо харах үнцгийн төлөв нэг зүйлсүүд бол байгаа байх л та. Гэхдээ одоо бид нар юу гэмтэй нэг юм юутай нэг юм он удаан жилийн соёлын тийм туршлагын гентэй гэх юм одоо юу мөрөмт маш удаан хөгжлөө шүү дээ. Тэрийг би яг ингээд нэг үгээр хэлэх гэхээр амар олон юм их гэдэг. Ер нь саяных л он удаан жилийн тийм туршлага ч юм уу тий сэтгэлгээний тийм түүх ген гэдэг юм чинь нэг юм дата шүү дээ компьютерээр бол тийм юм да. Тэр нь ингээд генээр нь дамжаад ямар ч юм биднэрт нэг баг зэргийн тиймүүд байгаа болоодаа л гэж бодоод өгдөө шүү дээ. Тэрнээс шүү дээ. Харин тэрийг бид нэр хараа яг өөрсдөө зөв ашиглаж гинүү зөв авч явж чадж гинүү л гэдэг нь байх л та тий ямар ч сан гайгүй. Би бол үнэхээр амар итгэдэг юм аа тэр. Яалтчгүй энэ бол мэдээж бид нэр дэлхийгээс шал өөр хүмүүс тий. Ерөөсөө дэлхий дээр ингээл соёл иргэншил үсэл хүмүүс хамтдаа ингээл амьдарч ирсэн монголчууд тустай байсан байна. Монголчууд байшинд биш байсан байна. Гэхдээ одоо хамгийн эрс дэрс хасах төчний нэмэгдэгчд бид нар байсан байна.
Гэхдээ яг зөв бүр энэ хойдлын үе биш ч гэсэн яг Бээжин сурч хагаад зөндөө олон Азийн орнуудаас ирсэн оюутнууд байгаад бид нэг юм Азууд мөртлөө яг нийгмийн хотын амьдралыг Оросууд заагаад өгсөн болохоор өглөөний цайнд жишээлбэл мисо суп будайд бид нар яг барууны хар л өглөөний цайгаа уудаг хувцлалтын ч гэсэн нэг юм барууны хар. Ер нь нэг юм хотын амьдралыг хүртэл сурах нь бид нар бусад Азуудаас их өөр илүү ангич байдаг байхгүй заримдаа ер нь. Тийм. Тэр нь л одоо яг бидний өнөөгийн зөвлөлт биш нэг юм өөрсдөө юмыг амар нутагшууллаад байгаа ч юм тий. Юу гэхдээ та энэ дээр хариулахгүй байсан ч болно, хариулсан ч болно. Угаасаа тийм байдаг шүү дээ. Хамгийн зүрх сэтгэл доторх хамгийн шилдэг гэж байдаг шүү дээ. Сакс сонирхогч төрөл өөрсдөө нэг рол модель нь байгаа. Таны хувьд таны зүрх сэтгэл доторх тэр Монголын ер нь гоут нь хипхопын гоут нь та ингэж боддог. Таны хувьд. Ер нь бол яг надад бол ер нь бол анх одоо энэ зүйлийг ч юм уу те мэдрүүлж ойлгуулж ингэсэн чим шиг хүн бол имсэтэлтэй эргэн тайван инх тайван гэдэг таймаа их хамтлагийн ахлагч гэх юм уу одоо бол дэш явсан байгаа. Тэр хүн бол ямар ч сан одоо хизээч одоо тэр хүнийг баг мартахгүй бах. Тэгээ би ер нь бол нэлээд хожуу танилцж ирсэн маш олон жил ч юм уу одоо ингэж хүндэлж явж байгаад нэлээд сүулт танилцсан. Тэгтээ хүртэл маш үн цэнтэй уулзалтууд болж исэн гэж боддیں۔ Намайг ч гэсэн үнэлж ингэсэн би өөр маш их баярлж ингэж тэр одоо нэг 10 ч хүрэхгүй л ер нь уулзж исэн. Тэгээ харамсалтай яг жоохон тэгээд нэг удаагүй бурхан болсон жоохон харамсалтай гэж боддیں۔ Тэгээд бас нэг хүн байдیں۔ Тэгээ бас тэр нь болохоор Айстоп хамтлагийн Бог яах ер нь бол надад бас нэлээ одоо багасаа л бас тэгэл байлдан дагуулагч гараал дараа нь Айстоп хамтлагийн гараал те. Тэгэхэд яагаад ч мэдгүй зөв Бог яах яг хэлж байгаа үгнүүд те нэг характер энэ тэр надад яг нэг жоохон би яг одоо ингэ дараахан ч миний дотор магадгүй нэг тийм хүнж байгаад ч юм шиг заримдаа гинтгэн санагдтiin зөв тийм характерлаг. Тэгээ ямар ч хэлсэн үг болгоно ер нь тэр үедээ шүү дээ бас л яг амар их орж исэн. Тэгээд ч одоо яг цаа чин тэгэл алдаж байгаа нь янз янзын юмтай холбогдоод явдаг ч гэсэн би зөвхөн тэр үнийг яг тэр уран бүтээл үг тий тэр талаас нь бол бас нэлээ хүндэлж явдаг. Хипхопын байлдан дагуултанд бол яалтчгүй характер бол амар чухал тий. Бэкграунд нь тий. Хүний өөрийн тэгээд янз янзын л бас рэпрүүд харах үнцэг гэдэг шиг л хүмүүс байдаг л хэл та. Тий. Би нөгөө нэг волумтлаас сүмдэн гэж хэлж хаад тэрэн дээр нэг хипхоп хөгжмийн миксээ хөрөх юм гоё яг мөртүүдийг олж исэн байхгүй. Энэ бол дан ганц хөгжмийн урсгал биш. Хипхоп бол энэ бол шашин яагаад гэхээр энд бол ингэ шүтэгдэх бурхнаас ахуулаад үйлдэгдэх зан үйл хүртэл яг энд ингэ байдаг учраас энэ бол нэг төрлийн шашин гэж. Та гадныхаас хипхопоос хинэггүй гэж юу? Ер нь хэн сонс ер нь бол одоо бас өөртөө шүүмжлэлттэй ч юм уу хандах юм бол нэг үе бодвол амар ирэл чайгуулч бас биш болчихжээ. Тэр үед чинь тэгээд интернетээр тэр хүртэл нэг тийм одоо хомос ч юм уу удаан ч юм байхад л тэгэл яаж хийж байгаа шинэ юм болж сонсоол ингээл явдаг ус одоо ингээ бүх юм нээлттэй хаад ингээл жоо яатсан ч юм гэдэггүй нэг тиймэрхүү болчих зүгээр. Тэгээд ямар ч хэсэг ер нь бол айл болох бүгдийн сонсоол нэг ийм болж байгаа маань тэгж байгаа юм байна гэж бол тхийг зүр боддتي. Тэгтээ яг би яг хэнийг гэх юм бол гаднаас бол нэлээд олон байгаа л та. Тэгтээ ер нь бигээд би ер нь нэлээд дуртай л та. Одоо ч хүртэл ингээл бигээ тэгээд Бонтакс бас нэлээд дуртай. Вүүг бол угаас ярих юм байхгүй. Би вүүгийн номомын хүртэл ингэж уншаад ер нь угаасаа л юм байна да гэж ер нь боддог. Тэгээд нэрлүүл бас зөндөө рэпрүүд олон бүлэглэлүүд юм байна да. Сүүлийн үед яг би зүгээр сүүлийн үед явахдаа нэг сүүлийн 5 жил гэх юм уу Орос рэп л Орос болон Европ рэп л илүү сонсож байна. Яг сүүлийн үеийн хийж байгаа харуудын
хөгжим бол надад яг нэг өмнөх шиг нэг гоё мэдрэмж өгөө жоохон болцсон. Яг таалагдах хүмүүстэй таалагдан те. Гэхдээ яг нэг юм Орос болон Европ ч юм уу тиймэрхүү рэперүүдээс л жоохон андерграунд хөгжмүүдээс л ер нь яг өөрийнхөө юмыг аваад л яваад байна та. Ер нь маш олон уран бүтээлчд маш олон төрөл тэгэл нөгөө өглөх арга барилны өрсөлөө өөрч болоод байгаа юм шиг. Яг хөгжиж байна гэдэг үг нь өөрөө яг хаашаа гэдгээс бас хамаарах тий. Яг аль тал руугаа яаж хөгжөөд байгаа вэ? Яг энэ эцсийн дүндээ хаашаа хүрэх вэ? Хөгжил гэдэг чинь бас нэг юм тим юмтай л байдаг л үү тий. Тийм үхэл. Тийм бүхэл юм одоо хөгжөөд нэг тим болсон ч гэдэм үтгэхгүй одоо бид нар л тэгж одоо зорихгүй ч гэсэн ямарваа нэгэн байдлаар ингээд ер нь одоо ч гэж ер нь бүх цаг үед л Монгол хипхоп хөгжиж явсан. Гэхдээ янз янзын ч юм уу байсан. Гэхдээ би зүгээр л одоо миний бодол ч тий Монгол хипхоп эн чинь нөгөө нэг яг харуудын рэп биш тий. Яг мэдээж рэп урлаг бол харуудын ч юм ардын хөгжим шиг хөгжим бол ойлгомжтой. Энэ бол ойлгомжтой. Гэхдээ бид нэгэн тэнд ингээд монголч хөгжөөд бас хөрхөн баг 20 жил ч юм уу тий 30 баг болох гэдэг нь та 97 мэдгүй ямарс нэг тиймэрхүү баггүй цаг хугацаа гэж ярих юм уу та илээсэн байна. Тэгэхээр энэ бол бас тодорхой хэмжээнд Монгол зүйл болчлоо шүү дээ. Хипхоп рэп гэдэг юм чинь. Тэгэнгүүт энэ хөгжил яаж ч хөгжсөн одоо яаж ч явж исэн хамгийн гол нь одоо түрүүний хэлээд байгаа хоёулангийн Монгол оюунлаг гэдэг шиг те хичнээн одоо юу ч дуулж ямар ч хэлбэр жанр ямар ч характер байсан гэсэн тодорхой хэмжээнд би зүгээр хөгжлөн жоохон зарим нь ч гэсэн хэсэг бүлэг нь бодит зүйлийг болон тэр нэг юм одоо хит ингэж дэврүүн ч юм уу хит уянгалч хэлэх юм бол тэр нэг амин сүнс ч юм уу те тэр мөн чанарын бас дандаа байлгаж байгаасаа л гэж боддог юм да. Бүх юм чинь тийм юмтай шүү дээ. Хүн хүртэл сүнстэй гэдэг шиг бүх зүйл. Тэгэхээр рэп хипхоп ч юм уу энэ зүйл ч гэсэн ч хөгжим. Энэ чинь хүний сэтгэлд хүрж байгаа тодорхой хэмжээний одоо зүйл ч дээ. Тэгэхээр ямар нэгэн байдлаар тийм өөр юм чанар тийм юм байгаа. Тэгэнгუთ энэ хөгжлөөр яг хаашаа явж байгаа бэ? Тэ? Тэгээ тэр тусмаа чинь жоохон залуу талдаа ч юм уу тийм хөгжим учраас энийг хийж байгаа хүмүүс мэдээж өөрсдийнхоороо байна, гоё байна ингэж юм те. Гэхдээ бас хойч үе ч юм уу тэ ядаж ингээд дүүгээ хараад ч юм уу бас нэг баг зэргийн за би тэр хүмүүсийг бүр өөрчлөгд амар бол гэхгүй хэрнээ баг зэргийн нэг юм жоохон хойшоогоо хайртай баймаар байгаа байхгүй ямар нэг юм өөртөө болон үеийнхэндээ хойшоо тэхгүй тэгээд хит дими юмыг сурталчлах юм уу хит тим юм тим гэдгээрээ одоо мундаг хүн бол байдаг үеийг утахгүй байх гэж би бодож байна. Тэ тийм л энэ та тэгээд ойлгож байгаа. Таны подкаст дээр ингээд орсон байхыг хараад ер нь л хипхоп сонирхогчд ер нь л би залуу уран бүтээлчд ч гэсэн ер нь л үзэнлэг гэж бодож байна л да бүгдээрээ. Хэрвээ танд нууц биш бол тэд нар ч гэсэн сонсох хүсэж байгаа. Та ер нь чин залуу үеэс аль нь танд илүү таалагдчих юм ер нь энэ new generation хипхоп. Чин залуу үеэс бол би зүгээр энийг ч угаас муугаад жах юм байхгүй тий. Би ер нь бол гинжинг бол нэлээд үнэлж явдیں۔ Гинжин ч угаас манай клик бүм байгуулагдаад удаагүй байхад л ер нь бараг л рэп хийжсэн шүү дээ. Бараг 7 хоног 8 хоногос эхлээл хийсэн. Тэгээл маш тууштай. Тэгээд ч Изилок гэдэг нэрээр нь ч мэдхэн нэг нь мэдэн бас л хуучны гарчтай гэдэг шиг хүн шүү дээ. Тэгээл ер нь бол тийм харьцаач тийм амар юм бол биш. Тэгээд би энэ яг тэгэл янз янзын цаг үеийг туулж янз янзын уран бүтээл дуу хийж явсан те. Тэгэл эцэст ямар ч сан битээр зүгээр нэг дээр үе тэр нэг жоохон бахт гэх юм уу тэр нэг 7 8 онд нэг ярьж ирсэн зүгээр. Би бас нэг цомог гаргаж ирсэн боловсралтай хөл ингээд тэрийг авч яхад гинж би ямар ч сан сайн рэпер болно би бол Монгол тосол болно гэж амар миний зүг нүдлүү хараад гоё хэлж ирсэн байхгүй тий. Тэгэхэд одоо ингээ харалтаа тэр хүн тууштай байлаа хөдөлмөрч байлаа шинийг ирэлхийлэгч байлаа тий. Тэгээ ямар ч сан одоо бол тост үзоос гэдэг цомог болон тэрнээс өмнөх бүх түүхийг бодоод үзэх би бол ямар ч сан гинжин бол маш хөдөлмөрч болон тэгээ сайхан ч яг тийм чадварлаг артистуудаар ч гэсэн өөрийгөө бас хүрээлүүлсэн байна. Хит хитэн хүмүүсийг ч бас тодорхой хэмжээнд гаргаж ирж тий. Ингээд юунд нь хүргэж өгсөн байна тий. Тиймэрхүү учраас гинжин бол ямар ч сан би нэлээд хүндэлдэг. Сүүлийн үед харин үнэхээр бас хүндэлж байгаа нэг рэпер байна. Тэр бол Канзас гэж нэрлэж байгаа. Канзас гэдэг нэг рэпер байгаа. Тий.
Тэгээ тэр нь би бас цаадахтай чинь нэг бас бичиж өгдсөн. Тэг чи бас урд нь бүр бас нэг жоохон бахтаа бас нэг яасан мэддэг дүү байсан бэлээ. Тэгээд одоо том болсон юм лээ. Тэгээд одоо Америкт байгаа. Тэг ямар ч сан хийж байгаа одоо дуунууд нь те ямар ч сан яг нэг тэггүй яг гоё санагтаад байгаа. Надад үгний сонголт те тэр характер тэр ай сонголт байдал те тэгээд тэрийг нэлээд ер нь таалагддаг. Амжилт хүсье. Баяртай байгаа хаа. Нэг бас сонсон. Та гэхдээ ер нь даруухан талтай хүн юм гэж ер нь бодогдлоо. Би таны бас нэвтрүүлэгтээ өрөх гад уулзахад ч тэр тийм ээ нэг 60% даруухан талтай 40% тэгээд янз янзын талтай. Тэгэл сэтгэл ингээл хүн гэдэг чи өөрөө дандаа л те юм штэ. Одоо энд ирэл би ямар гэдэг болохгүй. Тэгээд ер нь бол ихтэй нэг юм одоо ч бас 30 ч гарчлаа тий. Ингээл яг бол надад нэг таалагдахгүй. Тэгээд найз нөхдийнхээ хажууд бол нэг юм бас нэг үе байна шүү дээ тий. Тих үе бол байна. Тэгээд ерөнхийдөө бол яг хуу даруухан гэхээсээ илүү зүгээр жоо ажигч л болоод байгаа. Улам л ингээл юмыг ажиглаад ингээл яваад байгаа юм шиг байх. Биднес бичижсэн номны чинь тухай асууж байгаа. Ном гэх юм бол үгүй би зөвөр микстейпийг бас дуусгах одоо үед зөв тийм нэг санаа орж ирсэн зөвөр тий. За нэг юм одоо олон гэх юм одоо яг ном уншсан хүний хажууд кино үзсэн хадны хажууд бол би бол нэг юм үзэж уншаагүй хүн юм байлээ л дээ. Гэхдээ яг зөв өөрийнхөө хэмжээнд бол яг авах юм ингээл аваад яваад байгаа. Цаашдаа ч их кино үзэх бах, их ном одоо унших бах. Тэгэж бодож байгаа. Ер нь нэг ном биччихье гэсэн нэг тийм бодолтой явдیں۔ Сонирмшил та тэмдэглэлийн төвчөртэй явж байна. Энэ дээр та юу тэмдэглэж явдаг вэ? Энэ зүгээр ажил тэгээд нэг янз янзын нэг тэр үедээ орж ирсэн нэг тийм санаануудаа. Тий. Санаа нэг юм тэггүй янз янзын л юм бичтэй саяар аваад явчихсан. Клик бүүмийнхэн ер нь маасараад тийм ер нь нэг юм уудгүй талтай хүмүүс үү? Уудаг байсан уу? Ер нь ингээл Instagram ингээл бүгдийг айгүй ойрхон болгочихж байгаа юм ингээ харахаар ингээл чи яах жишээлбэл андаа кофе ууж байгаа харагддаг эсвэл уурга ууж байгаа харагддаг. Ууш штэ. Ууддаг. Тэгтээ бол яг хаа тэгээд уугаад үтчлээ тий. Тэгээ одоо бол тэгээл нэг юм уух гэж биш тий. Зүгээр сайхан суух гэж л одоо тийм шимэх маягаар л бодгол болцгоосон л доо. Тийм болд юм. Ер нь тийм болдог бах тий. Тэр нь тийм болдог л юм байна л да. Яг хаа тэгээд би бол бас одоо энэ уулт гэдэг юм чинь бас тэгэл одоо үе цаг үе буруутгах гэж хаашаа. Тэгэхээр яг зөв уулт энтрийг одоо нэг тийм бидний үед ч үнэсээ зааж мааж өгөөг шүү дээ. Зааж байгаа хүмүүсээ сайхан ах нар сайхан л уудаг байсан. Тэгээд тэрийг хараал байсан. Зарим ах нар бол уучаа сайхан дуулж наргаал те. Инээ чанаагаал явдаг л байсан. Зарим ах нар бол уужтай стон сүхээгээл явдаг л байсан. Тэгээл тэрнтэй адилхан одоо бол та эдийн ч юм уу те. Та эдээс доош үйл арай өөр ухаантай болсон. Энэ бол тий буруу зүгийг ялах юутай ч юм уу болсон. Бидний яг тэр нас бол худлаа ингээд өөрийгөө өмөрөөд байгаа юм шиг сонсогддог. Би бол тантай санд нэг байна. Гэхдээ ямар ч нэг тийм тэгэд нэг юм хийх юмч нэг ховорч юм шиг эсвэл миний үтсэн амьдралын тэр юм ховорч байсан юм шиг мэдхгүй шүү дээ. Өөр хүмүүс надтай ингээд нэг цаг өсвөн өөр явж байгаа хүмүүс бас байгаа шүү дээ тий. Энийг би заавал ингээд цаг үе биш ерөнхийдөө нэг тэр яг өөрийнхөө юуны л тэрийг ер нь хэлж байгаа шүү тий. Тэгэхээр заавал ингээд энэ нэг үеийнхаа залуусыг тэр чигээр нь одоо том ялж тодорхойлно гэдэг бол надад бол тийм эрхч байна. Гэхдээ яг нөгөө хүн үзэж харж байгаа юм бол даган дуурайж байгаа угаасаа хамт байгаа нийгэм л өөрийг нь бүтээж байгаа юм чинь би бол тэр цаг үеийг бол буруутгах болно л гэж байна. Тэ. Тэр нөгөө зуршлынхаа дагуу шийдвэр гаргаж байгаа шүү дээ хүн. Нөгөө ер нь нэг юм бидний тэр нэг соёл нь өөр л байдаг л да. Гарууд жишээл гадаадуудыг ингээд хөвчлэн харж байгаад нэг юм
биднээс арай өөр зорилготой уугаад байдаг юм шиг зүгээр санагддаг. Жоохон бүжиж наргиж жоохон эсвэл халдах ч юм уу эсвэл тэ. Одоо бол тэгтээ шал өөр гоё болж байгаа хөө. Залуучууд ямар ч нэг юм. Ер нь тэгээд бол яг ингэж архитарс центр бол ер нь бол нэг тийм сайхан зүйл бол биш шүү дээ. Яг хөө зүгээр найз нөхдөөрөө ингээ байх майх үе ч юм уу. Ингээ тийм үедээ одоо яад ингэхс. Тэгэл хүн уудаг юм байна. Одоо ингээд би зүгээр заахад тэр ингээд хүн болно өөрийн сонголт. Тэгмээ одоо хамгийн зүгээр одоо таалагддаг нэг юм гэвэл одоо ингээ бөөнөрөө ч юм уу хүмүүс сууж байхад нэг нь уухгүй хэрэг тэрийг шахах хамгийн тэнэг. Тэгээ тэр хүн уумаар авлуу уухгүй. Тэгээд ингээд хамтдаа байвал байж байгаад ярих юм яриад инээ чанаагаад тэгээ харина. Тэгэл нэг тийм болох л та. За зинч тэгээ баг асчихгүй дүү. Сүүлдээ өөр нэг юм ахуун ховч шиг ярих гэдэг. Би нэг сонь уух муух яар. Заагаад байгаа машинчуудаж бол хүмүүс өөрсдөө мэдэх л үү тий. Тэр хий юу л орчих шиг байна. Эндээ болж байгаа та нөгөө хүүхдийн мөрөөдөл том байх ёстой байх тухай ярьж исэн. Ер нь хүүхдээ хүмүүжүүлэхдээ ямар арга барил ашигладаг вэ? Би бол яг зүгээр ингэж л бодоод тий хүүхд хүмүүжүүлэхт гэж баг өөрийгөө ч гэсэн одоо хүртэл тэгж хүмүүжүүлэх гээл хичээл явд тийм таагдаг шиг нэг юм байгаа юмтай хандж чаддаг тий байгаа юмаа ингэж чамлахгүй хайрлж тэрэнд ингэж гоё байдаг байхгүй юмаа тэгтээ бас ингэж байлах гэнтлээ зорж тэмүүлж чаддаг тий жижигхэн агшнаас хүртэл тэгж аз жаргалыг мэдэрч чаддаг тий тэгээд бусдад атаарахгүй муу санаадахгүй тэгээд хүнд ууралсан бол ууралсан шиг ууралж чаддаг тэрийгэ дууссан бол болж чаддаг уучлж чаддаг нэг тийм л юм хүсэж байдаг. Тэгэхгүй ингээд хит одоо ингээл ямар хүн болох хэвээр тэ сайн хүн болох хэвээр гэл хүмүүс хүүхдэд тэгтэн энэ төр бол амар хэцүүлдэг. Хүн чинь сайн муу баланслагдахгүй бол дан сайн хүн гэж бол тэр хүн зов шүү дээ. Ингээл сайн байх гал хичээсээр байгаа тэр хүн чинь ингээд дотроо ингээд тэ амар хэцүү байх юм шиг санагдаад байна. Тэгэхээр нэг тиймэрхүү л байна. Тэгэл би хүүхдээ бол айлах тэгж бодлоо. Тэгээд тэр хүн ч тэгээд өөрөө мэдхгүй л хүүхдээ тэгэл нэг яа гэж нээж тэгэл ярилцахуйд нь ярилцаал. Тэгэл хүн баг өөрөө цаанаасаа генээр тэгээ ирчдэг байл хүүхдээ. Тэгээ ерөнхийн нөгөө нэг нийгмийн болон тэр юмыг зааж өгнө. Тэ? Ерөнхийн юм бол тэгээ өөрөө цаанаасаа хөгжчихдөг л санагдаад байна шүү дээ. Тэрийн л гоё айлхлаг л ингэж. Харин Монголд бас нэг ийм айгүй их ажиглагддаг. Тэгэд би танаас асууж байгаа ийм хүнээс дутаахгүй хүнээс дутаахгүй гэдэг нэг юм үзэл баримтлалыг эцэгчүүд аяг бариад байт юм санагдах. Мэдээж аав ээжтэйгээ насаараа хамт амьдрахгүй хүүч нэг өөрийнхөө нийгмийн бүтээл өөрийнхөө нийгмийн хүрээлэл дундаа ороод явна. Тэр дундаа хэм байх тэр дундаа survive хийх чадварыг зааж өгөх хэрэгтэй юм шиг. Биетэй хамгийн гол нь бие даах л та тийм. Яг өөрийнхөө шийдвэр гаргадаг маш сайн бод шийдвэр гаргадаг. Шийдвэрээ гаргасан бол тэрэндээ зоригтой, тууштай байдаг. Тэгээд одоо сайн заянчтаас буруу юм ярих. Сайн би зүгээр тэгж л боддөө өөрөө хувьд сайн хичээл ном хийж болно, сурж болно тий. Гэхдээ багш нар ч юм уу одоо зүгээр хүүхдүүдийн дүнгийн төлөө гэхээсээ илүү нэг юм сайн хүн гэдэг тий. Яг энэ хүнтэй энтэй харьцгээд нэг гоё ингээл тэр талын л айлуулах хөгжүүлээд явжвал тэр хүүхд өөрөө тийм ингээд нэг юм болчулаа. Гэхдээ би нөгөө нэг сайн хүнийг яриаггүй шүү дээ. Сайн хүн байх шүү дээ. Яриаггүй нэг юм одоо хамт олонтойгоо ингэж нэг сайхан ханддаг ингээд нэг юм хацаа сурцсан таарахгүй бол ингээд зүгээр байж чаддаг ч юм уу. Тэр юм ин айлуулах барил одоо нэг хүний хөгжилтэй нэг тэр талын л яах вэ? Гэхдээ энэ яг арилдаг юм уу, арилдаг юм би мэдэхгүй. Энэ бүх цаг үед л нэг иймэрхүү юм заавал нийгмийн системийн юм байх ёстой ч юм шиг те. Цаана улс төрийн байд юм уу одоо яг ийм нийгмийг авч явах хүчин тийм байхгүй бол энэ олон түмэн мас чинь бүгдийг бол бас хэцүүч байдаг юм те. Энийг бол одоохондоо би яг ойлгож мэдэхгүй байгаа. Гэхдээ айлуулах тиймэрхүү байвал зүгээр санагдчихлаа. Өөрийгөө л таних юм да хүн ер нь тий нэг үгээр чи хинбэ би тэр тий тэрийг л ойлгох юм бол хайж дууссаар бол өгөх бах тий ер нь олоод тий би энэ дээр бас ингэж боддог. Ерөнхийдөө ингээд одоо би ч юм уу чи ч юм уу тий
За би нэг ийм хүн нэг баг зэргийн хайддаг болоо гэж боддог. Зүгээр мэдрэмжээ ч юм уу ингээд хайддаг байх. Би бол өөрөө ч юм уу тэгсэн л гэж боддог. Ингээд хайгаад одоо олно гэж ярьдэн ч түн өөрийгөө хайлт олно. Гэхдээ одоо нэг тэрний дараа бол хүн өөрийгөө бүтээх хэрэгтэй л доо. Өөрийгөө мэдэрсэн, одоо ойлгоцсон тий ийм чадвартай, ийм сул талтай ингээд нэг юм ерөнхийд нэг юм ойлгочвол цаашаа өөрийгөө бүтээгээд одоо хэрэггүй зан чанар одоо юу муугаа ч юм уу одоо зарим тими зүйлсээ болоод ингээд нэг тийм нэг яа тийм нэг компьютер хүртэл өөртөө апдейт тийм гэдэг шиг тий ингээл цаг үед болго ингээл айтайхан тэгтээ нэг өөрийнхөө би хинбэг ойлгосон бол тэрэндээ бас тууштай байдаг үзэл баримтлалын талдаа шүү дээ. Тэрэндээ тааруулаад өөрийгөө хайгаална шүү дээ. Өөрийгөө ойлгоод үл бол тэрэндээ. Би бас яг санал нэг байна. Би бас тэгж боддог нэг ер нь бол хүн ямарваа нэгэн зүйлийн оргилд бол хүрдгүү гэж боддог. Хүн яг өөрийнхөө хэмжээнд тэрний газар очлож байна. Ямарваа нэгэн зүйлийн оргил гэж бол байдаг баг. Майкл Жордан хэмжээнд л очисон болохоос сакс бөмбөгийн ноён оргил хүрсэн үг гэвэл тэр нь өөрлөх тий. Гэхдээ бас тэрийг нэг хит бодож л яваад ирэхгүй хүн. Заавал тий яг тодорхой хэмжээний нэг оргил ч юм уу тийм нэг юм зориг гэдэг нэг өөр үгээр солиод тэгээд зүгээр нэг урдгаал сайн хийх гэдэг нэг тим юмда яваал тэгээд яг тэр ноён оргилыг эзлэхийн төлөө биш өөрийнхөө хамгийн сайнаар хийж чадах тий төлөө ингээ явж итэл тэр нэг мэтгэд бүр тэрнээс ч айхтар болсон байх юм лөө. Тэгэхэд тэр хүн юуг зорж явсан бэ? Зөвхөн тэр юмаа сайн хийх төлөө зорио явсан. Одоо ингээд залуучууд ч юм уу одоо би ч гэсэн тий зөвхөн ингээл хүн ярих биш одоо би ч гэсэн нэг юм чаддаг сайн байвал тэрийг одоо аль болох сайн л хийхийг бодож одоо явна шүү дээ. Одоо хүн болгоо. Тэгэл бүгд тийм ингээл болчихвол бүгд сайхан сайн зэгээл ингээл явчих юм болов. Ер нь кахтаа бол ямарваа нэг юм ярих шууд гүнзгий орох юм байна уу? Орох юм. Аа. Бүх сэдвүүдээр ер нь харин тийгээд байдаг талтай. Тийм байх хэрэгтэй гоё шүү дээ. Тийм заримдаа гоё л да. Яг хоёулын яриа анханасаа жоохон тэгээд ихсэн тий. Тэгэн гут ингээд энэ юугаал жоохон ер нь ягаад гэхээр лад дурчлаа. Та өөрөө ч гэсэн уран бүтээл хийхдээ ч гэсэн хойч үе бодож хийж гин. Энийг нэг эндээс нэг юм ойлгочоос авчаасаа гэж хийж байгаа нэг харагддаг. Гэтэ танаар би угсаал ер нь ямар байх, хэм байх, хүн байх тухай яриулъя гэж бодсон байхгүй мэдээж. Тийм үндсэн тодорхойлт байхгүй хэл. Гэтэ таны үнцгийг үнээр би сонсохыг хүссэн. Юу бол ингэж хийдэж шүү. Дуунуудаа яг зөвөр чин үннийг хэлэхэд одоо ингээд нэг юм амар олон хүмүүс явж нэг одоо талбай ч юм уу мэдхгүй юу ч вэ гэж одоо юу ч гэдэг те амын сан ч юм уу тэнд зүгээр би ингээл аваачаал одоо өөрийнхөө нэг тавьсан л байгаа. Тэ тэрнээс яг ингээд тэр нь таалагддаг хүн л тэрийг гоё аваал ингээл ёо. Тэгээд яг нэг юм яагаагүй бүгдэнд нь заавал зориулж биш. Яг нэг юм тэрийг одоо дуу тал дээр ч юм ярихад тэр дууг сонсоод нэг одоо ойлгох гэхээр арай муухай юм да нэг юм миний бодолтой санал нийлэгдэж юм уу тийм байна ч гэдэг юм те. Тэгээ явж байгаа хүмүүстэй аль болох хийхийг ер нь бодтой. Микстейпийг хийсэнд баярлалаа. За. Сонссон бас баярлалаа. Ингэж хэлхийнсэн гэж бодож исэн. Тэгээд гэхдээ нэвтрүүлэг дээр ингэж хэлнэ гэж болохоор бодож исэнгүү. За. Энэ төрөд өндөрлөх байлаа. Түр цагаасаа зориулаад тэгээд ирээд ярилцаад өөрийнхөө үзэл бодлоо уулзсан нь хэрэг баярлалаа. Баярлалаа. Чамаас өрсөнд ямарчсан баярлалаа. Тэгээ бас зарим хэлий гэж бодож исэн зүйлсүүдийг бас энэ нэвтрүүлгээр бас зарим нэг юм хэлэх шиг боллоо. Тэгээд үзсэн хүмүүстээ бас баярлалаа. Mixtape-ийг сонссон хүмүүстээ бас баярлалаа. Үзэгчдээ Last Nomad podcast-ийн 2 дахь дугаар энэ түрээд өндөрлөж байна. Үзэгч та бүхэн сайхан амраарай.